Сэтгэлээс ангижирсан ухамсарыг дотоод бэлэг оюун гэнэ. Тэрхүү сэтгэл үгүй мөн чанарт үзэл баримтлал хийгээд хэр буртаг үл оршино. Васиста үргэлжлүүлэн сэтгэлийн хязгаарлалтаас ангижирсан ухамсарыг дотоод бэлэг оюун хэмээн. Энэ нь сэтгэл үгийн төлөв бөгөөд үзэл баримтлал болон хэр буртагт бохирддоггүй. Энэ бол бодит байдал. Энэ бол дээд үлзий хотог. Энэ бол дээд мөн чанар. Энэ бол төгс хотогт. Мөн нүгэлт сэтгэл ажиллаж байх үед энэхүү алсын хараа үл оршино. Хаана сэтгэл байна, тэнд итгэл найдвар, хүсэл тачаал цэцэглэж, өвдөлт хийгээд таашаалын туршлага бий болдог. Үнэнд сэрсэн ухамсар нь үзэл баримтлал болон сэрж мэдрэхүйд автдаггүй. Тиймээс янз бүрийн сэтгэл зүйн туршлагыг туулж байгаа мэт санагдах боловч энэ нь ертөнцийн хуурмаг үзэгдэл хийгээд ертөнцийн илэрлийн мөчлөгийг бий болгодоггүй. Судар бичгийг судалж, мэрэгдтэй нөхөрлөж, үннийг тасралтгүй сонор сэрэмжтэй бясалгасны үр дүнд сэргсэн хүмүүсийн хувьд тэдний ухамсар нь объект үгүй буюу гадаад хүчин зүйлээс хамааралгүй тэрхүү цэвэр төлөвд хүрсэн байдаг. Тиймээс хүн өөрийн сэтгэлийг мунхан хийгээд эргэлзээт байдлаас эрс шийдэмгийгээр гарган судар бичгийг судлах болон ариун мэрэгдтэй нөхөрлөхөд зориулах хэрэгтэй. Дээд мөн чанар буюу хязгааргүй ухамсарыг танин мэдгэд зөвхөн өөрийн бие цорын ганц туслагч нь болдог. Өөрөөр хэлбэл энэ нь таны жинхэнэ бие чинь танд туслагч болдгоо гэсэн үг. Өөрийн уй гашууг орхихыг хичээдэг зүйл бол хүний өөрийн бие юм. Үүний тулд өөрийгөө танин мэдхэн цорын ганц арга зам. Тиймээс айрамаа энэ ертөнцид идэвхтэй хэвээр үлдэхтэй ярих, авах, орхих гэх мэт сэтгэлгүй байж чи бол цэвэр ухамсар гэдгээ ухаар. Энэ бол минийх, тэр бол тэр, энэ бол би гэх мэт ойлголтуудыг орхиж хуваагдашгүй нэгдлийн ухамсарт бат орш. Би оршин байх хугацаанд өнөөдөр болон ирээдүг тэнцвэртэй ухамсараар хүлээн ав. Залуу нас, эдэр нас, хөгшин нас, таашаал ба зовлон, сэрүүн байх, зүүдлэх болон нойрсох бүхий л төлөвт үргэлж өөрийн ухамсарт бат орш. Объектив буюу гадаад бүртгүй итгэл найдвар, хүсэл тачаалын хэр буртгийг орхио. Өөрийгөө танин мэдхүүд бат огтугтай үлд. Үлзийтэй болон үлзийтэй бус үйл явдлуудын талаарх ойлголтоос чанад гар. Хүсвэштэй болон хүсвэштэй бус зүйлсийн талаарх төсөөллөгч мөн орхи. Чи бол ухамсарын ох мөн чанар гэдгээ мэд. Субъект, объект болон үйлдэл чамд хүрэхгүй гэдгийг ухаар. Ямар ч саадгүй цэвэр ухамсар хэвээр үлд. Би бол бүх зүйл гэдгийг мэдээд сэрүүн байхдаа ч гүн нойронд байгаа мэт амьдр. Хоёрдмол болон хоёрдмол бус гэгддэг нөхцлүүдээс чөлөөлж цэвэр ухамсар хийгээд эрх чөлөөний төлөв болох тэнцвэрт байдалд үлд. Энэхүү сансрын ухамсар нь би болон бусад гэж хуваагдшгүй гэдгийг ухаарч бат бүх ганхашгүй хэвээр үлд.